Хайрын анхны зурвас бихэн урсаж бүдгэрсэн. Ширээний ард сэлсэн үг бүхэн түүхийж чиний тухай бодол хайрын дуу болж шиглэн. Эрхэм хүндэт ангийн андууд, та бүхнийгээ Завхан аймгийн Уляастай сумын Элдэв очрын нэрэмжит 1-р 10 жилийг 1988-аас 1996 онд суралцан төгссөн Ж Даваасүрэн, Д Бямбарагчаа, Б Дуламсүрэн багштай 8-ын В ангийн 30 жилийн ойн дурсамж уулзалтанд хүрэлцэн ирэхийг урьж байна. Мартацгааж нэг ангийн хүүхдүүд тоотой хаврыг үдлээ. Он цагийг хамт туулсан ангийн охидууд, орон зайг хамт тэлсэн ангийн хөвгүүд, нар угтаж гүйсэн үеийн найзууд минь насан туршдаа. Насан туршдаа нэгнээ өгүүлэх, найзын хайр зүрхэнд оршино, нандин сэтгэлийн дуулал өргөх. Насаараа бид нэг ангийнхан, сэтгэл мөнхөрсөн сурагч насаа, сууж элээсэн нарсан ширээгээ сургаж заасан эрдэмт багшаа. Суралцаж явсаа эрдмийн ордноо эргээд нэг дурсацгаая. Нар угтаж гүйсэн үеийн найзууд минь насан туршдаа.